Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ гайхалтай өдрийн мэндийг хүргэе. X community-гийн маань хамт олон өнөөдөр бид гэдэг модуль хэсэгтээ явж байгаа. Тэгээд networking хийх чадварын талаар хичээл орох гэж байна. Та нарын маань хувьд networking гэдгийг юу гэж ойлгодог вэ? Хэр зэрэг networking хийж хүмүүстэй харилцаа холбоо тогтоох ур чадвартай вэ? Энэ асуултыг өөрөөсөө асуугаарай. Амжилттай хүмүүсийн хувьд цаадах нууц нь юу гэдэг вэ гэхээр networking буюу хүмүүстэй маш гоё харилцаа холбоотой байдаг. Энэ маань бидний баялагын сүлжээ болж өгдөг. Тэгэхээр энэ networking хийх чадварыг бид нар өсгөхгүйгээр өөрийнхөө баялагын сүлжээг тэлэхгүйгээр орлогоо өсгөнө гэдэг ойлголт байхгүй. Тийм учраас бүгдээрээ энэ ур чадварыг эзэмшнэ. Нөгөө талаар би гэдэг ганцхан хүнээс бид буюу хамтдаа өссөн, хөгжсөн энэ зүйлийг бүтээхэд хамгийн том чадвар бол networking хийх чадвар. За networking гэж юу вэ гэхээр хүний сүлжээ гэж ойлгож байна тийм. Монголд бизнест амаас амд амьдсан байдлаар бизнесүүд маань их өсдөг. Чи нэг хүнд сайхан үйлчлэгээ үзүүлчлээ гэхэд тэр маань цаашаага биднийг дамжуулж борлуулж идэг. Тэгэхээр энэ хүний сүлжээгээр дамжуулж өөрийнхөө орлогыг өсгөх, өөрийгөө таниулах гэдэг бол бизнесийн хамгийн гоё боломж сувг гэж та нар маань ойлгож байна. За мөн networking нь энэ сүлжээгээ зөв үн цэнтэй байдлаар ашиглаж чадах юм бол энэ маань бол бидний нөгөө уурхай доторх алт эрдэнэс шиг ийм сайхан зүйл байдаг бахнэ. За хамгийн хурдан өсөх арга бол хүмүүстэй бид нар холбоо тогтоох. Мэдээж энэ бол хүнтэй зүгээр нэг танилцаад өнгөрнө гэсэн үг биш. Тэр хүнд өөрийнхөө үн цэнийг нийлүүлэх, өөрийгөө сайн таниулах, тэр хүн чи өөрөө үн цэн нийлүүлэх ингэснээр жинхэнэ баялагын сүлжээ networking гэдэг зүйл маань үүсч идэг. За networking гэдэг маань нэгдүгээр онлайн дээр байна тий. Заавал бид нар яг боддороо бие бинийгээ харж танилцсан биш ч гэсэн онлайн дээр чи найз болоод бие бинийгээ follow хийгээд лайк дарж ийн гэдэг маань networking-ийн нэг хэлбэр. За нөгөө талаараа бид нар гадуур харилцаанд ордог. Хүмүүстэй уулздаг, танилцдаг. Энэ тохиолдолд бидний networking сүлжээд хэлж байгаа. За сүүлийн үед бизнес эрхлэгч нар юу хийж гин вэ? Өөрийнхөө networking тэлье, хүмүүсийн уулзалтанд очие, эсвэл онлайн найзуудаа нэмье гэдэг ингээд контентуудыг үйлдвэрлээд ажиллаж байна. Тэгэхээр та бүхний маань хувьд ч гэсэн орлогоо өсгөе гэж байгаа бол бид нар онлайн дээр networking-оо тэлэх нь байна. Өөрийнхөө дагагчийн тоог өсгөх нь байна. Нөгөө талд нь гадуур уулзалт хийж хүмүүст өөрийгөө таниулж, танилынхаа үрээ, найз нөхрийнхөө үрээг нэмэх хэрэгтэй байна. За networking яагаад чухал вэ гэдэг би та нарт 5 зүйлийг хэлье. Нэгдүгээрт шинэ боломжууд 80% нь хүнээс ирдэг. 80%. Чи шинэ боломжийг хүсэж байгаа, хүлээж байгаа. Тэгвэл энэний 80% нь хин нэгэн хүнээс ирдэг тийм. За магадгүй би нэг хүнтэй одоо бизнесийн ментор үйлчилгээ үзүүлчлээ. Тэгтэл тэрний маань бизнес өсөөд ирэхийн цагт ментор ахаад нэг манай найз байна. Та нэг менторын үйлчилгээ үзүүлээд өгөөч. Нэг зөвлөгөө авах гэсэн юм аа гэдэг ч юм уу. Ийм маягаар үе талах нэгжээд. За би онлайнд өөрийнхөө сургалт үйлчилгээг орууллаа гэхэд хүмүүс холбогдоод юу гэж асуудаг лээ. За ийм байгууллагын сургалт байна уу? Ингэх гэсэн юм аа гэд ингэж холбогдчихэдэг. Энэ маань энэ боломжуудыг бий болгож байгаа дараагийн гайхалтай боломжуудыг. За мөн баг бизнес бидний карьерийн өсөлтийг өгч идэг. Сүүлийн үед хүмүүс хідэн даагчтай юм бэ гэж хүмүүстэй харилцдаг болсон шүү дээ. Энэ маань яаж вэ? Карьерийн өсөлтийг бий болгож байна. За мэдээж чи өөрөө хүмүүст хийж байгаа зүйлээ сурчилсан дараагийн худалдаа авахч гарч ирнэ. Ингээд чиний карьер улам өсөж байна. Амжилт бий болж байна гэсэн үг. Хамгийн хурдан суралцахаар бид нар хүмүүсээс суралцдаг. Чи олон хүмүүстэй танилцаад ирэхлээр тэдний бизнесийн нууц тэр хүмүүс яаж амжилттай ажиллаад байна те асуудлыг хэрхэн даван туулж байна гэдгийг бид нар тэр хүмүүсээсээ суралцах боломж гарч ирж идэг. За мэдээж хамтран ажиллагч, түнч, үйлчлүүлэгч тэр хүмүүс маань бидний болж эхэлнэ гэсэн үг. Хамтран бизнес эрхлэгч хүмүүс хүртэл болж ирж идэг. Эсвэл үйлчлүүлэгч болдог. Ингэхээр networking-ийн сүлжээгээ тэлээд хүмүүсийг таньдаг болно гэдэг нь чи өөрийнхөө хамтрагчийг хүртэл олж авах боломж бий болно. За ингээд networking хийх үед чи өөрийнхөө илэрхийлэх чадвараа сайжирч идэг. Олон хүнтэй харилцана гэдэг чинь за хүмүүст ийм зүйл таалагддаг юм байна. Би энэ талаас нь яриул зүгээр юм байна. Сая бит хоёр уулзалт, танилцалт хийгээд борлуулалтаа өсгөхөд сая надаас худалдаа авалт хийлээ. Эсвэл хийсэнгүү энэ маань
миний ямар зүйлээс болов гэд өөрийнхөө харилцааны ур чадварыг өөрийгөө илэрхийлэх чадварыг сайжруулж идэг. Тэгэхээр бидний хувьд боломжийг алдахгүйгээр нэтворкинг хийж хүмүүстэй танилцаж тэндээсээ өөрийнхөө жинхэнэ баялагын сүлжээг үүсгэж явах нь маш чухлаа гэдгийг менторийн хувьд хэлэх гээд. Яг би тухлаг бүстэй байгаад өөрийнхөө л бизнестэй зуралдаад өөрийнхөө л нөгөө л нэг ордог гардаг газраараа яваад ах юм бол бидний нэтворкинг тэлж өгөхгүй гэсэн үг тийм. Тийм учраас шинэ өөр орчинд очиж хүмүүстэй танилцаж хамтдаа байхын тулд мэдээж бидний X community байгаа. Үүнээс цааш ч гэсэн чи өөрийнхөө боломжоор ингээд харилцаа холбоогоо тогтоож явах нь сайн. За 3 төвшөнд нэтворкингийн 3 төвшин байна. Нэгдүгээрт бол танилын хүрээгээ өргөжүүлэх. За хоёрт нь ажил бизнесийн түншлэлийг бий болгох. Гуравт нь харилцан итгэлцэн ийм хамтын урт хугацааны үн цэнийг бий болгох. Нэтворкинг маань 3 төвшөнд байж болно гэсэн үг. Нэгдүгээрт бол зүгээр танилцаа сайхан ингээд танилын хүрээгээ тэлж जैन. Танилын хүрээтэй хүн 100 төгрөгтэй байснаас 100 найзтай бай гэж үг гэдэг. Чи 100 төгрөгтэй биш 100 найзтай байл 100 найзыг чинь 10 магадгүй чамтай бизнес харилцаа хийж болно те. За ингээд түншлэл гэдэг зүйл байх нь байна. Хоёр дахь нь ажил бизнесийн түншлэл. Бид нар альва бизнесийг хийж яхад чамаас борлуулалт авдаг юм уу? Надад бүтээгдэхүүн нийлдүүлдэг юм уу? Ийм түншлэл гэдэг маш чухал байдаг. Менторийн хувьд ч гэсэн түншлэлээр миний бизнес дандаа урагшаа явж байгаа. За ингээд эндээсээ шүүлтүүр орж ирээ цаашаага бүр урт хугацааны хамтын үн цэнийг бүтээсэн гой нэгдлүүд бол бий болж идэг. Тэгэхээр энэ нэтворкинг гэдэг зүйлээ хамгийн нэгдүгээр бол чухал юм а гэдгийг ойлгох нь байна. Ямар хэлбэртэй байж болох вэ? За тэгвэл хэдүүлээ зөв нэтворкингоо хийх 5 чухал зүйлийг ярий. Тэгэхээр та бүхэн маань энэ 5 зүйлийг өөртөө шингээх нь шүү дээ. За нэгдүгээрт чи эхлээд өөрөө үн цэнийг өгнө бусдад. Бусдад чадхаараа туслах, бусдад зөвлөгөө өгөх, бусд хүмүүс хоёр хүнийг хооронд нь холбох. Магадгүй өөртөө байгаа нөөцүүдийг хуваалцах. Заашаа энэ дээр эхлээд үн цэн өгнө гэдэг дээр юу байх вэ гэхээр миний хувьд бол олон танилын хүрээтэй байгаа учраас за цэцгээ гэдэг найз маань би нэг юм үйл хөдлөх борлуулах гээд байгаа маа яах вэ? Энд чинь нэг агент байгаа штэ найз маань алуу агенттайгаа холбоод өгчээ. За би нэг видео контент хийх гэсэн юм аа. Тим хүн байна уу? Хөөе алуу энэ дөржөө нэтворк контент хийх гэсэн яах вэ гэж тэгжсэн штэ гэд. Ингээд хооронд нь холбож өгч туслах. Чи ихлээд өөрөө бусдад үн цэнээ нийлүүлэх нь штэ. Магадгүй чамаас нэг тусламж хүсээ те. Ийм юм асуух гэсэн юм аа гэхдээ туслах. За энэ тусламжн дээр санхүү гэдэг зүйл бол байж болохгүй. Өөрийнхөө бусад зүйлээр туслана. Загас өгөхгүй загас барих аргын заана гэдэг үг байдаг. Менторын ч гэсэн энэ зарчмыг баримталгаа. Тэгэхээр чадах зүйлээрээ туслах. За бид нар онлайны хувьд бол яаж чадах зүйлээрээ тусалж байна вэ гэхээр хэрэгтэй зөвлөгөө мэдээллийг хүмүүст өгж гин. Өөрийнхөө амьдралын хэв маягаар хүмүүст урам өгж гин. Мөн үн төлбөргүй сургалт уулзалтуудыг хийж гин. Тэгээ өдөр болгон гоё амжилтын түүхээ амьдралын хэв маягаа сурчлаа стори оруулж гин гэдэг чинь чи өөрийнхөө чадах зүйлийг бусдад өгж гин гэсэн үг. Ингээд онлайн дээр чамайг хүмүүс дагаа чамаас худалдаа авалт хийх гоё баялагын сүлжээ маань тэлж өгдөг. За нэтворкинг хийх хоёр дахь зарчим нь 30 секундэд өөрийгөө танилцуулах гэж байгаа. Хамгийн удаандаа 60 секундэд аливаа зүйлийг танилцуулах юм бэлэн pitch гэж ярьдаг штэ тий. Энэ бэлэн байх. Би хинбэ, юу хийдэг вэ? Ямар үн цэнийг чамд өгч чадах вэ гэдгээ. За шир магадгүй би өөрийгөө 30 секундэд танилцуулвал тий. Би их шиг ментор байна. Бизнесүүдэд орлогоо өсгөхтэн онлайнд ажил сурахад нь тусалдаг хүн байна. Хэрвээ чамд энэ асуудал байгаа бол надад хандаарай ч юм уу. За уулзлаа, царайгаа харилцаа гадуур явлаа, ширээ тойроод 3-4 өн кофе уулаа. Тэр тохиолдолд өөрийгөө маш товч тодорхой танилцуулах энэ ур чадвар нь нэтворкинг хийх 5 зарчмын нэгд орж идэг. Тэгэхгүй ингээл те яг чи хий юм бэ, юу хийдэг юм бэ, чи бусдад яаж тусалж чадах юм бэ, ямар үн цэн өгч чадах юм бэ гэдгээ товч тодорхой хэлж чадахгүй бол бидний баялагын сүлжээ тэлж чадахгүй гэсэн үг. За гуравт нь гэх юм бол хүмүүстэй яриа өрнүүлэх юм чадвартай байх. Энэ яриа өрнүүлэхийн тулд сонирхол татсан асуултыг бусдаас асууж чаддаг байх.
Өөрөө ярихаас илүү бусдыг сонсдог байх. За бидний хувьд бас нэг гаргадаг алдаа бол ингээ өөрөө төрүүлж ярих гэдэг шүү дээ. Эсвэл би нэг ямаа зарчих юмсан, борлуулчих юмсан. Өөрийгөө таниулчих юмсан. Тэгвэл чи тэр хүнийг сонсоод сонирхол татсан асуултуудыг асуугаад яг эмпати буюу тэр хүний оронд өөрийгөө тавиад асуудлыг сонсож чадна гэдэг бол чамтай тэр хүмүүс итгэлцэл гэдэг зүйл бий болно. За шинэ ямар ажил хийдэг вэ? Юунд дуртай вэ? Би чамд яаж тусалж болох вэ гэдэг ийм асуултуудыг нөгөө хүнээсээ асууж танилцах явцдаа эсвэл харилцаа үүсээд байж ах үедээ илүү дотн харилцаа үүсгэнэ гэсэн. За менторийн хувьд банкны салбарт ажилладаг байхад захирлуудтай очиж уулзахыг хэрэгцээ гардаг байсан. Бизнесийн захирлуудтай уулзаад тэднэртэй ярилцаад нэтворкингоо сайжруулж штэ. Ингээд тэр хүмүүсийн харилцах байдаг юм уу, хадгаламж байдаг юм уу, бүтээгдэхүүн үйлчлэгээгээ санал болгодог. Тэгээ тэр үед бол хамгийн эхлээд бүтээгдэхүүн үйлчлэгээгээ санал болгохоос өмнө асуултуудыг асууж тэр хүний хамгийн гоё дуртай зүйлийг ярих ийм маягаар одоо ажиллаарай гэдэг юм заавар зөвлөгөө өгдөг байсан. Тэгээ энэ аль хэзээ амьдралын юм маяг болоо суучихсан. Хүмүүстэй уулзалт хийгээд танилцлаа гэж бодоход илүү тэр хүнийг сонсох, зөв асуултыг асуух. Бизнесээ ийм олон жил хийж байна гэд ярих юм бол хөөх ямар мундаг юм бэ те 10 жил 20 жил хийгээд өнөөдөр 80 хүн удирдна гэдэг чинь тийм ч амар биш. Ямар арга ухаан цаана байдаг вэ? Ямар хэцүү зүйлийг туулсан бэ? Юу нь хамгийн амжилттай байсан бэ гэд ингээд хүмүүсийг ойлгож сонсох нэтворкинг хийн гэдэг маань. Түүнээс бол зөвхөн өөрийнхөө тухай яриад өөрийнхөө бараа бүтээгдэхүүнийг борлуулах тухай биш юм аа. За дараагийн 4 дахь зарчим нь бол хүмүүстэй байнгын харилцаа холбоотой байх. За ингээд бид нар ингээд 100 хүнтэй танилцлаа тий. Эсвэл онлайн дээр би ингээд 1000 найзтай байлаа. Тэднэртэйгээ илүү дотн байнгын харилцаа үүсгэх. Талархлын жижиг мессежийг явуулах ч юм уу, баяр хүргэж, баярын мэнд хүргэх ч юм уу тий. Баярын мэнд хүргэсэн постэр илгээдэг штэ. Тэгээ дандаа юм гоё хүнлэг харилцааг бий болох. Ийм рофт шиг биш. Магадгүй ингээ хүмүүс стори оруулдаг штэ онлайн дээр бол. За би ингээ өвцөн мэн хүүе би энэ гайгүй юу? Хүүхэд нь гайгүй юу? За эсвэл ингээ би баяртай байна гэвэл баяр хүргэе ч юм уу. Ингээ хүмүүстэй байнгын харилцаа холбоо тогтоох. Түүнээс зөвхөн өөрийнхөө юмыг борлуулах үедээ л хүмүүстэй харилцаа тогтооно гэсэн үг биш. За менторийн хувьд энэ дээр бас ямар зүйл баримталдаг вэ гэхээр хин нэгэн жишээ нь одоо таньдаг хүн маань дэлгүүрийн нээлт хийж гинэ гэдэг ингэсэн байвал аль болох өөрийн биеэр очиж гоё баяр хүргэх. Болохгүй бол онлайнаар баяр хүргэх. Хин нэгэн хүн одоо урилга өгөх юм бол тэрэнд нь цаг гаргаж очих. Иймэрхүү маягаар өөрийнхөө нэтворкинг илүү байнгын харилцаа холбоотой байх дээр анхаардаг. За заримдаа бүр заавал цаг гаргажгаад ойртой харилцаагүй хүмүүстэйгээ мессеж бичих, утсаар ярих, чат явуулах. Иймэрхүү маягаар харилцдаг. Бүр 10 гаруй жилийн өмнө банкнд ахта ажлаа дуусчаа орой нэг найзууд руугаа залгадаг байсан. За сайн уу миний найзаа тэр үе чинь чат мат гэж байхгүй болохоор ажил нь сайн уу зүгээр минь мэдээд ярьж гинэ гэд. Тэгэхгүй ингээл тэ гинт өө найз нэг ийм юм яах хэрэгтэй байна гэл ажил яриад. Би нэг ийм юм борлуулах гэсэн юм аа. Тэгэхээр энэ хүмүүс маань миний маш гоё хайр хүндэтгэл гэдэг байдлаар ингээ хүмүүстэй харилцах. За түүний дараа нэтворкинг дээр одоо өсөж хөгжсөн ийм орчин бүлэгт өөрийгөө байнгын аваач сорж ах. Чамаас илүү хөгжсөн байгаа хүмүүс, чамтай адилхан зоригтой хүмүүс. Тогтмол тухлаг бүстэй байдаг биш, илүү эрэл хийсэн хүмүүст өөрийгөө аваачих. За мэдээж манай X community-ийн team хүмүүс нэгдчихсэн байгаа. Сургалт, community, янз бүрийн салбарын уулзалт энд бол маш гоё өсөлтүүд ирдэг. Менторийн хувьд ч гэсэн ингээд том ивент уулзалтуудад заавал очих дуртай цаг гаргаад тэнд хүмүүстэй уулздаг, танилцдаг. Тэгээд хүмүүсийн хөгжиж яахыг хардаг, тэр хүмүүсийн үзэл бодлыг сонсдог. Ингээ өөрийнхөө алсын хараа зорилгыг бас томруулж идэг, бэрхшээлийг даван туулах чадвараа сайжруулж идэг. Ингээ хүмүүстэй танилцаад нэрийн хуудасуудыг авдаг, өөрийнхөө нэрийн хуудасыг бас өгдөг. Нэг удаагийн ивент ч юм уу, сургалтууд ч юм уу тий. Тэгээ миний хувьд нэг удаа нэрийн хуудас 15 сая төгрөг болчихсон.
жаргалтай ээж ивентээ хийх гээд маш олон нэрийн хуудасууд цуглуулсан байгаа шүү дээ. Уулзаал, танилцаал яваад байдаг. Ингээ бүгд нөрөө нь холбогдоод ингээ байжгаад нэг нэрийн хуудас руу бүр андуурч залгасан. Тэгээд сайн уу, ажлын тавлаг уу гэд ингээ ярьж. Та намайг нөгөө манай номотой андуураад ах шиг байна да гэд. За зүгээр чи минь юу хийж ийн яасан гэ ярьчаад тэнд ажиллаж. Би нэг юм жаргалтай ээж гээд ивент хийх гэж байгаамаа. Тэгвэл танах банк ус юм бол хамтарч ажиллах уу? Би цааш нь дамжуулъя, та ирээд материалаа өгч гэд. Ингээд тэр харилцаа маань цаашаа яваад тэднийх 15 сая төгрөгөөр дэмжиж манай ивентэд оролцож байсан. Тэгээ би бүр networking гэдэг ямар чухал юм бэ? Би 100 тэр нэрийн хуудас юм уу? 100 Facebook-ийн найз юм уу? Тэгээ 100 мэйл хаяг юм уу? Ямар их үн цэнтэй юм бэ гэдгийг бүр маш ихээр ойлгож ухаарч ирсэн. Тэгээ энэ хүмүүстэйгээ эргэх холбоотой байх нь байна те. Өөрийнхөө өгч чадах зүйлийг өгөх нь байна. Ингэжээж энэ маань илүү гоё батбөх болох нэ гэдгийг та хэд маань ойлголоо. За networking хийх үедээ баримтлах бас 5 зарчим. За өөрийгөө хит одоо ярьж дүүйл гэж рекламдахгүй байх. Зарим тохиолдолд бас бүгдийг чаддгийн юм шиг, лаг сүрхийн хүн юм шиг болох гээд ингээд бусдыг сонсохгүй өөрийгөө яриад байдаг. Энэ тохиолдолд тэнд байгаа хүмүүсийг үргээх юм аюултай тал байдаг. Хүн болгонд бизнес санал тавих албагүй те. Очоод бушууган бизнесийн санал тавиад ахаасаа илүү тэр хүнийг ойлгочоод яг хэрэгцээтэй шаардлагатай үед нь бид нар бас бизнесийнхаа саналыг тавьж болно. Зарим хүн чиний найзын бизнес тэр хүнд хэрэгтэй болж болно. Тэгэхээр энийг бас ойлгож тийм мэдрэмжтэй хандах. За мэдээж хэрэг дараа нөгөө харилцааны зөв соёл те хит одоо ууралсан ч юм уу дарамтлсан, бухимдсан өнгө аясаар хүмүүстэй ярьж болохгүй. Зарим тохиолдолд ингээд networking хийчээд баг хүчээр ингээд тулах гад эсвэл зөвлөгөө өгөх гээд байгаа хүмүүс ажиглагдчихэдэг. Энэ зүйлүүд ерөөсөө байж болохгүй. За тэгээд хаана ямар үн цэн хэрэгтэй байгаа юм бэ? Тэр хүнд ямар зүйл хэрэгтэй байна? Уулзсан учир хүмүүсээ эхлээд сайн таньж аваад асуудлыг нь магадгүй сонсоод тэр зүйлээ одоо өөрийнхөө win-win саналыг өгөх. За тэгээ зарим үед networking хийж яхад алтан дөрвөн дээр бусад нөхцөл байдлыг одоо орчин тойрноос анзаарах. Магадгүй одоо төрсөн өдөр дээр очичоод ажил бизнес ярих гэдэг нь онцгүй шүү дээ тий. Сайхан танилцлаа ингээд тэр танилцсан харилцаагаа тэнд нь хадгалах илүү фаны зүйлсүүдийг ярих ч юм уу. Магадгүй хоёр хүн бизнес ярьж байхад дундуур нь ороод шууд өөрийнхөө ямиг тулгаад ах ч юм уу. Иймэрхүү орчноо ажиглах анзаарахгүй үйлдэлүүдийг бас гаргах гэдэг. Энэ дээр бас анхаарах хэрэгтэй. За тэгээ networking хийхдээ нэгдүгээрт хүнээс асуултуудыг асуух нь байна. Чи юу хүсэж байна? Чамд ямар одоо боломж байна? Чи надад юу хэлмээр байна ч юм уу те. За хоёрт нь сайн сонсох хэрэгтэй бусдыг. Ер нь энэ сонсох чадвар гэдэг бол бизнес эрхлэгч бидний хувьд маш чухал чадвар. Бид нар ер нь сонс сураагүй байдаг. Хэнийг сонсдгоо те өөрийнхөө илүү төрүүлж ярих гэдэг. Тэгвэл сонсоод бодит хэрэгцээ тэр хүн тулгарч байгаа асуудлыг шүүн тунгааж бодож хариулах, төрүүлж хариулахаасаа илүү сайн сонсох. За тэгээд чи тэр хүнд ямар үн цэн өгч болох нь вэ гэдэг өөрийнхөө санал болгох. Мөн өөрийнхөө сүлжээнээс ашигтай зүйлийг санал болгох, хин нэгэнтэй холбож өгөх. Зөвхөн бүх асуудлыг чи өөрөө шийднэхээс илүү бусдад холбож өгөх замаар networking-ийнхаа баялагын сүлжээгээ бас тэлж болдог. За миний хувьд бол бас тийм баялагын сүлжээтэй байна шүү дээ. Тэрнтэй холбоод өгөөч, энэтэй холбоод өгөөч. За шинэ Солонгост ивент хийх юм аа, Солонгос холбогдож байгаа хүмүүстэйгээ холбоод өгөөч гэдэг юм уу. Чи өөрөө баялагтай байна гэдэг чинь түүнийгээ санал болгох, хүмүүст хэрэгтэй үед нь өөрийнхөө баялагын сүлжээнээс бусдад туслана гэдэг маань маш том ийм гүн харилцаа тогтоох зүйл болж өгч идэг. Тэгэхээр өөрөө бас бүх асуудлыг шийднэ гэсэн үг биш ээ. За тэгээд networking бол өөрийгөө брэнд болгох бас нэг гоё зүйл. Нийгэмд чиний одоо нэр төр илүү гоё болно, олон хүн чамайг танино гэдэг бол чи өөрөө брэнд болж эхэлнэ гэсэн үг. Чи өөрөө бусдад үн цэн нийлүүлээд байгаа юм бол чи өөрөө брэнд болоод илүү хүмүүс чамайг хүсдэг болно. За хүмүүстэй сайхан тогтмол харилцаатай байгаад байна гэдэг маань итгэлцэл бий болоод хүмүүс чамд итгэнэ. Чи өөрөө брэнд болноо.
Тийм учраас бид нар networking-гоо сайжруулах тал дээр анхаарах хэрэгтэй. За тэгээд та нартаа би 2 даалгаврыг өгье. Нэгдүгээрт чи яг биеэр очисон үйл ажиллагаанд оролцож networking-гоо нэмэгдүүлж шинэ 3 найзтай болох. Энийгээ тодорхой хугацаа тавих, сарын дотор юм уу те 2 сарын дотор юм уу ингээд болж байгаа томоохон ивент үйл ажиллагаа зарны дагуу очиж ингэж хүмүүстэй яг биетээр танилцах. За хоёрт нь болохоор чи онлайнаар 5 хүнтэй харилцаа холбоо тогтоох. За тэгээд өөртөө одоо 7 хоног болгон ч юм уу сардаа би ингээд харилцаа холбоогоо сайжруулна, шинээр ийм хүнтэй уулзна гэдэг ийм төлөвлөгөөнүүдийг гаргаж явах хэрэгтэй. Энэ бол чиний ажлын бас нэг хэсэг байх хэвээр. Би бол байнга ингээ хүмүүсээ ухаад чеклээд өөртөө энэ үнтэй холбогдъё, тэрнтэй холбогдъё гэж баялагын сүлжээг ашиглаж яадаг. Гэтэл чи өөрийнхөө танилыг, өөрийнхөө онлайн найзуудыг ашиглахгүй л тэр баялагын сүлжээг ашиглаж чадахгүй байна. Билээхэн байгаа зүйлийг ашиглахгүй байна. Тэр хүмүүстэй санал солилцохгүй байна гэдэг маань өөрийнхөө орлогыг одоо ингээ хааж яана гэсэн үг. За тэгээ энэ 2 даалгавраар өнөөдрийнхөө хичээлийг өндөрлөе. Та хэд маань мэдээж эндээс хичээлээс асуух зүйл байх юм бол видеоныхоо доор комент үлдээж болно. Ингээ даалгавраа ажиллаад баялагын сүлжээгээ илүү гоё өргөжүүлээсэй гэж менторийн хувьд хүсэж байна. Баялагын сүлжээ гэдэг бол зөвхөн нэг танилцах төдий биш, илүү win-win байдлаар би биендээ үн цэнтэй оршиж байх энэ зүйл юм байгаа шүү. Тэгээд хамтдаа байсанд баярлалаа.